өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар дарах байгууллагуудтай хамтарч ажиллах санамж бичиг байгууллаа. Монголын үйлдвэрч нийтлэлийн холбоотой хамтран хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах зах зээлд шударга өрсөлдөөний таатай орчиг бүрдүүлэхтэй холбогдсон хууль тогтоомж хэрэглэгчийн боломжсрал болгох зэрэг ажлыг хамтран зохион байгуулах хөдөлмөрийн нөхцөлтэй холбоотой хамтарсан хяналт чадвартыг хийж эхлээд байна. Шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар хэрэглэгчийн эрүүл аюулгүй байдлыг хангах байгаль орчинд ээлтэй авто тээврийн салбарыг хөгжүүлэх зорилгоор Монголын автомашины дистрибьюторууд холбоотой хамтран ажиллаж байна. Энэ хүрээнд хаягдтал аккумуляторын байгаль орчинд үзүүлэх хор нөлөө, түүнийг шийдвэрлэх гац сэдв хэлэлцүүлэг хийлээ. Golden Gym Fitness Club шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын албан хаагчдын эрүүл мэнд жилд цагийг үр бүтээлтэй өнгөрүүлэхэд эмчлэг үзүүлэх зорилгоор спортын 6 төрлийн үйлчилгээг 60% хөнгөлөлттэй үзүүлж хамтран ажиллахаар боллоо. Хэрэглэгчийн эрхийг хамгаалах дөрвөн чиглэлд нийслэлийн сэтгүүлчдийн нэгдсэн холбоо, Монголын үндэсний сайтын өвчлөлийн нэгдсэн холбоо төрийн бүс байгууллагатай хамтран ажиллахаар боллоо. Монгол улсын их сургуулийн, хууль зүйн сургуулийн, эдийн засгийн, бизнесийн эрх зүйн судалгааны төвтэй хамтран өрсөлдөөний эрх зүйн үйлчлэг бүрээ өрсөлдөөний байгууллага бусад байгууллагатай хамтран ажиллах, өрсөлдөөний бодлогыг хэрэгжүүлэх эрх зүйн зохицуултыг сайжруулах, олон улсын шударга бус өрсөлдөөнөөс хамгаалах талаар гадаад орнуудын туршлага судлах, мэдээлэл солилцох, тулгарсан асуудлыг тодорхойлох зорилго бүхий, эрдэм шинжилгээний хурлыг зохион байгуулах бүрээн судалгааны ажлын үдиртмжийг батлуулж хамтран ажиллах гэрээг байгууллаа. Орон нутагт ажиллаж уулзах хэлэлцүүлэг зохион байгууллаа. Шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын үдиртгүүд 2020 оны 10 дугаар сарын 16-ны өдөр Орхон Булган аймагт ажиллаж, засаг даргын тамгын газрын удирдлагууд төрийн байгууллагуудын дарга давамгай байдлаар аж ахуй эрхлэгчд аймгийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах төрийн бус байгууллага томоохон аж ахуй эрхлэгчдийн төлөөлөл иргэд хэрэглэгчдтэй уулзаж зөвлөгөө мэдээлэл хүргүүллээ.